Сайн байцгаана уу? Бичлэгээр уулзаж байгаадаа таатай байна. Энэ удаагийн бичлэгээрээ та нар Bad Dream Coma гэдэг тоглоомыг мэднэ шүү дээ. За, тэрний арай өөр цуврал болох Bad Dream Fever гэдэг тоглоомыг тоглох болно. За, ингээд тоглоом руугаа орцгооё. New game. За, нөгөө л нэг зураглалтайгаа. За, одоо энэ тоглоом чинь гаж эмхтэй штэ. Зурагтаараа ингээд ийш тийш юм руу орж гараад яваад ээж болдог. За. За, хэлж дуусах байхад одоо ингээд дэлгэцэн шатаад эхэллээ гэж. Bad Dream Fever. Okay. За, аймар замбраагүй өрөөнд өсөлж байна. Энэ мэдээж хэрэг бодит байдал, бодит ертөнц биш. Угаасаа өөр ертөнц. За, энд ингээд цаг байна. За, тэгэхээр одоо бүх юм дээр нь бүх боломжтой юм дээр дарж үзнэ. За, энэ шүүгэн дотор авч болохоор юмнууд уул нь харагдаж байгаа ч гэсэн авахгүй байна. За, түлхүүр авсан. Кассет нь. За, өөр юм харж болохгүй. За, мэдээж хэрэг одоо түлхүүрээр ийшээ гарна. Нэг тийм гараж гэх юм уу, шууд дундлахны өрөөндөөс гараж руу орж ирдэг юм байна та. За, ийш орж болохгүй байна. Ийшээс гарч болохгүй байна. Энийг газар унахаар нь авсан. За, одоо бол юмнуудаа л гол нь цуглуулах хэрэгтэй. За, энэ нэг ийм спрей байна. Цавуу байна. Тэгэхээр мэдээж хэрэг ингээд тогтооно. Өө. За, зүгээр тогтоод орхичих. За. За, одоо яах вэ? Гэрэл нь унтарч асаж болж байна. Энэ метр ингэж хөдөлгөж болж байна. За, буцаад өөр өөр нь яваад үзье л та. Өө, энэ цаг нараа ухраад яваад гисэн үү? За, game saved гэнэ. Ямар ч нэг зөв юм хийсэн л юм шиг байна гэж бодож байна. Үгүй юм болов уу? Энэ зүүн тэгээд уначихлаа, авч болохгүй юм уу? За, энэ шүүгээ дахиад ухъя л та. Энэ батарей уул нь авч болохоор л харагдаж байна. Болохгүй юм. Яаж чат ямар аймар замбраагүй хүрэх юм бэ? За. Одоо энэ цавуутай л зууралдаад байгаа шүү дээ хэдүүлээ. Энэ энэ одоо онгойж болж байна. За, ой. Хаамжил гэж зөвлөхөд тэр хал руу ороод хэрэггүй л гэж хэлье да. Харахад байдал нь чамайг нэлээд цочирдуулах байх, бас тэр үнэрнэ. За, би одоо маск зүүцэн байгаа ч гэсэн ерөнхийдөө л энэ бүх зүйлтэй нүр түлээд итгэх хүнд биш шүү л гэж байна. Харанхуй ийм наалцсан зуурамхай ийм тийм юмнууд байгаа. Тэгээ заваарсан юм аа. Би зүгээр хэлэхдээ энэ нойлын өрөөг ямар нэгэн танихгүй хүн орсны дараа л тийм байна гэж хэлж байна. Одоо нэг юм сонин хар хөх өнгийн чернилүүд ингээд энэ тэрүүгээр бүх хүмүүсийн биед ингээд наалцсан. Би л хүн амьд үлдсэн гэж бодохгүй байна. Гудамжаар л нэг хүмүүсийн одоо тийм бие. Одоо ямар нэгэн тийм вакцин болон эмчилгээ хэм чалга. Би энэ нөхцөл байдлын учрыг олох гэж хичээж байна. Хэрэв чи хүсэх юм бол энэ бүх зүйлийг, энэ вирусыг зогсоохын тулд надад тусалж болно шүү. Хэрэв бид хамтдаа ингээд ажиллаж чадах юм бол ингээд амьд үлдэх магадлал арай илүү дээр хаа. Чи одоогоор ингээд гарах боломжгүй, ямар нэгэн хамгаалалт байхгүй. Чи миний өрөөгөр сайн хайгаарай, ямар нэгэн хэрэг болох зүйл болж магадгүй. Харин нойлын тухайд бэл чамайг тийшээ ороосой л гэж зөвлөхгүй. Өө. За, энэ замбраагүй байгааг мартлаа. Гэхдээ тийм ч муугүй байгаа биз дээ. Ямар ч бүх л зүйл харагдахаар л юм. Энд ямар нэгэн бидэнд хэрэгтэй зүйл байгаа ах гинэ. За, бодвол энэ л walkie talkie л хэлбэ дээ. Сайн байна. Walkie talkie ингээд хоёуланг нэг холбоно. Ингээ миний зөвлөгөө сонсоод чи ингээд цааш цаашдынхаа адал явдалд ингээд явах бүрэн боломжтой. Чи ингээд батарей олоод ингээд тестлж үзээд ажиллаж гин үгүйг шалгая. Би нөгөө walkie talkie-г нь хай. Би workshop дотор саяын нөгөө нэг юм гаражийн дотор би ингээд харсан санагдаж байна, үзэтгэе гинэ. За. Би энийг авч болохгүй мүү? Түрүүн энд батарей харагдсан шүү дээ. Одоо нөгөө батарей нь хаана харагдлаа? Энэ одоо би энэ цагны батарейг авч болохгүй юу? Яагаад энэ тоглоом зүгээр энгийн юм дээрээс ингээд сайхан батарей өгч болдгоо юм бол тий? Аа, угаасаа нэг л батарей байсан юм байна. За, game save-лсэн. Асуудал гарлаа. Би ингээд хоёр дахь walkie talkie олсон ч гэсэн харамсалтай нь ажиллахгүй байна. Би ингээд яг юу нь болохгүй байгааг үзмээр байна л даа. Гэхдээ би ингээд гарандаа ингээд тоос зүрхсэн. Чи үзэж чадах уу? Залах уу? За, одоо нөгөө нэг аптек хэрэгтэй гэх юм уу? Аптек чинь энд биш. За. За. За, энийг нь салгалаа. За, энэ утас нь тасарсан юм байх даа. Энэ яг өмнө өнгөрсөн зууных байхаа. Тэгээ шууд салаад унтаж гин. Энэ walkie talkie яаж сигнал өгөхгүй байсан гайхаад байх юм ерөөсөө алга. Одоо шинэ одоо юмаар солих цаг нь болсон л юм байна. Тэгээ би хаана байгааг нь ерөөсөө санахгүй байна гинэ. Шинэ утас нь. Одоо яах юм? Хайрцаг ерөөсөө хоосон байгаа гинэ. Энэ харьцаа ч гэсэн ер нь бол харьцан дотор л байгаа гэж юм. Аа, за. Аалзнууд. Тэдэнд ямар нэгэн зүйл хий гинэ. Тэгээд энэ ингээд над руу цэцрээд шít. Би нараа. Аа. Энэ харьцаанд ийм их аалз гэж хэн мэдэв дээ? Тэг бүх л амьд амьтан ингээд амь үлдэх гэж тэмцэж байгаа одоо бас энэ аалз нар нь ч одоо юу вэ? За, ямар ч байж харахнууд мутант матернууд ингээд аймар тийм тусаар цангасан тийм шувуу муу тийм сонин сонин амьтад ингээд байгаа гинэ. Чи ингээд өөрөө гараад ингээд нүдээрээ юу болоод байгааг харахгүй юу? Одоо ингээд walkie talkie гэхэд одоо чи яг гарч болно гинэ. За, одоо тэсээ дөө. За, ингээд буцаад хийх үү? Одоо юу дутуу юм бэ? Аа, цавуугаа наалаа. Энийг наалаа. За, ингэлээ. За, дэвтэр болголоо. Гайхалтай, чи чадлаа. Энэ чи гарахад бэлэн боллоо. За. Одоо баяртай гэж хэлэх цаг болж тээ. А та гараа шууд надад холбогдоорой л гэж. За явъя дөө. Болгоомжтой. Тэгэхээр. За game сэвэрлэгдсэн. <clears throat> Энэ дөнгөж баригдаж байгаа биш юм уу? Эсвэл ингээд тэр вирус нь гараад ийм ямар замкарсан юм уу? Аа. Чи битгий ингээ юм болгон дээр дараад байгаа ч тийм аймар ааштай юм аа. За. За энэ нэг ус байна. Энэ усаар юм хийж болно. Энэ тийм чулуу байна. Аа, чернил хийгээд байгаа нь эдний юм биш дээ. Камер байна. Камер магадгүй хэрэг болох л байх. Юу хийж байгаагаа ингээ харуулсанд баярлалаа. Би хэлсэн шүү дээ, ингээ хоёр толгой ингээд нэгээс илүү дээрээ одоо ингээд хоёр дээр хамтдаа ажиллаад илүү дээр байна. Наад аймшигтай чернилээс холлох нь л байгаарай да. Хэдэн дусал ингээл чиний ярьсан дээр хүрэхэд л бол чи дуусаа. Наад чернилэндээ хүрэхгүйгээр наад камера авах гээд үз гэнэ. За тэгэхээр одоо яаж үзэх юм? Окей. Чи map болсон юм шиг харагдаж байна. Одоо чи энүүгээр ингээд хүссэн газар руу явах боломжтой боллоо. Гэнэ. Камера асаах гэж үзтээ. Би одоо хүртэл юу ч харахгүй байна. Магадгүй эсвэл чи яаж байгааг мэддэггүй байх. Миний аль тэр хүрээ дээр ингээ яг ямар нэг асуудал байгаа үгийг нь шалгацгаая гэнэ. Би яаж? Map-аар гэсэн шүү дээ. За саяны босс одоо автобусны буудлын байсан байна. Одоо workshop-ны энд байгаа. Чамайг амьд байгааг харахад үнэхээр таатай байна. Таны дохио шүү. Юу болсноо надад харуулаач гэнэ. Мэ. За харцгаая. Илгээж байгаа За ерөнхийдөө эдэнгүүд нь зүгээр харагдаж байна. Гэхдээ ямар сонин юм даа. Бүх зүйл яг л ном журмаараа байна. Магадгүй дотор нь ямар нэгэн кассет хийх хэрэгтэй. Би яг тэрэнтэй адилхан зүйлийг гэрт дотор харсан шүү. Надад олоход туслах уу? Би энэ хувиараа хай. Кассет чи энэ эс ш. Тэ? Мэ. На кассет камеранд хий. Тэгээд ямар асуудал байна уу үгүй харж болно дээ. Оо, одоо энэ дээр дэлгэцэн дээр шууд харагдчих шин. Амжилттай. Одоо бид үндсэн ажил руу орж чадна. Чи эндээс одоо ямар нэгэн хамгаалтын утас олж чадахгүй. Гэхдээ хамгаалж чадахаар маск болон ингээд бээлий ингээд бол олж чадна. Тэгээд бас ингээд цэвэрлэхийн одоо юу гэх юм шипи зоолоо тэрийг цэвэрлэнэ гэсэн үг. Одоо ингээд энүүгээр дүүрэн хүмүүс байгаа ч гэсэн гэхдээ бүх бие нь болвол ингээд донор болж чадахаар бол биш ээ. Зарим нь ингээд тэнд аймар удаан байсан юм тийм учраас бидэнд одоо шинэ цус хэрэгтэй. Шинэ донор хэрэгтэй. Одоо ингээд чи өөртөө маск болон бээлий олоод тэгээд одоо ингээд шинжилгээ хийх боломжтой цус олоод ирээ. За энэ нойлын өрөөнөөс байна. Түрүүж ингээл оруулахгүйсэн. За энэ маск байна. За чиний нүүр хот бол бас аюулгүй боллоо. Одоо чи гараа хамгаалах хэрэгтэй. Одоо бээлий за энэ өрөөнд ч одоо байхгүй юм шиг байна. Гадаа нэр нэг бээлий шүү дээ. Эндээс маа. А тий. Бид энэ бээлийг хэрэглэх хэрэгтэй хаа. Тэгээ харамсалтай нь чи аймар өндөр газар хөлөг. Чи өлмөө дээрээ зогсож намайг хүрч чадахгүй байх. Бидэнд илүү ухаалаг одоо төлөвлөгөө хэрэгтэй. Миний шатыг авч болдоггүй юм уу? Шууд энэ шатыг аваад тавьдаг ч юм уу? Аа. Чулуу? Ийш ийш идэх юм уу? Хөө. Тэгж л таарай. Тийм сайхан санаа биш ч гэлээ, тийм ч муугүй байлаа. За одоо ингээд хамгаалах хэрэгсэл чамайг хангалттай хамгаална. За одоо чи ингээд үндсэн ажилдаа ингээд төвлөрч чадвар боллоо. За одоо ингээд цусны дээж одоо ингээд олж ирээд миний ажил дээр аваад ирнэ. Аа, гличлж байгаа юм биз дээ. За. Хүй. Цээх гэхдээ юу вэ? Тэд нэгчнээ айва. Энэ. Чимээгүй болчихлоо. Байна уу, байна уу? Чи намайг сонсож байна уу? Юу болсон бэ? Би ингээд хэсэг хугацаанд чамтай ингээд холбоо барьж чадсангүй. Гинэ. За одоо энэ нөгөө workshop, энэ автобусны буудал, за энэ ингээд чернилээр буудагдчихсан байна. За одоо шинээр нэмэлтээр гарч ирсэн хоёр зүйл байна. За ийш явцгаая. Сургууль гинэ. Цүнхэнүүд дээр авах юм байхгүй. Энд бас нэг цогц байна. За энд бүр нэг юм тамхитан хүмүүний энэ залуу хүн ингээд амдаа тамхитай ингээд үхтээ. Тамхит хүн одоо мэдээж хэрэг ингээд цусны донор болох боломжгүй дээ. Арай өөр бие хайсан дээр хаал гэж байна. Нэг юм хүүхдийн зурсан зураг байна. Хүүхдүүд ер нь залуу насан дээр их тамхи татдаг болж дээ. Амархан донтдог. Аа тэгээд бас эрүүл мэнд болон мөнгөө хурдан алддаг. За ямар ч ингээд сургууль тэдэнд ямар ч сайн зүйл авчрахгүй байсан юм дөө. Эцсийн эцэст тэгэл чернил будаг ингээд тэдний ингээл аваад явлаа. Энгийн үзэг ч гэсэн одоо ингээд тамхинаас илүү ингээд үхэлд хүрэхээр аюултай болж дээ л. Аа нөгөө үлдэгдэл хоол энэ тэрээ за тэр юу байгааг ингээд тайлбарлаад байна. Энэ бокс аймар танил харагдаж байна. Дотроос нааз гараад ирэхгүй л хэлбэдэг гинэ. За бид нар азтай шүү. Энэ цонх өндөр байгаад аймар тийм энийг юм аа. За ямар ч энэ нүгөр орох юм шиг байна. За ийш явж үзье. Ингээл боллоо юм шүү сургуулийн. За тэгвэл одоо тэр сандалтай руу явж үзье. Ааха. Би энэ хүнийг хэзээ ч өмнө харж байгаагүй юм байна. Эсвэл тэрний биеийг ч гэх юм уу? Бидэнд юу нэг тэр шиг л хүний ингээд цуц хэрэгтэй дээ. За ямар ч тач одоо нэг тийм хүндэтгэлтэй байгаарэ. Хэн ч ийм хувь тавилан хүсээгүй гинэ. Үнэлтэй. Нэг. За. Ийшээ ёо. Энийг юмс аймар чичих юм ба. Робот ч юм шиг. Явуулахгүй гэд хаалга хаачлаа дээрээс. За энэ загас байна. Одоо ер нь энэ идэж ууж байгаа юмнууд нь дандаа юм хортой л болчихсон байгаа дөө. За энэ юм зураачин юм байна. Энэ юу вэ? Нүд байна. Нүд үү? Жаргалт үү? Утгархоо юу? За тэгэхээр энэ юу? Тариа олох хэрэгтэй байгаа шүү дээ. Тариа олоод тэгээд тэрүүгээрээ цуснийг тээж авах хэрэгтэй байгаа. Гол нь тэрийгээ яаж авах вэ? За, би чамайг бараг л нууцыг чинь таньсангүй. Чи одоо ямар нэгэн адал явдалд бэлэн болсон бололтой. Би золол хийдэ. Өө, би гараа авчлаа штэ. Энэ гэрээс нь шипи яачихсан штэ. Энэ нэг хариуд юм бодит нь одоо шипец нь байдгүй. Оо. Зүгээр цанцан толийг нь арчаад идэв. Тань л юм да. Барилгын ажил шиг юм дотор байна гэж байх уу? Энэ дунд ч юм уу? За, ямар ч чулуу авчий. Тэгээд энэ шатыг авчий. Шатыг аваад сургуулийн цонхоор орж болно шүү дээ. За. Тавилаа. Дотоод талаас сонгодог бидэнд хэн нэг болгож өгөхгүй. Тэр дотор л хүн амьтан амьд байгаа гэж бодохгүй байна. Азаар би энэ амар ингээд амархан арга зааж өгье. Чамд ердөө цул хэрэгтэй. Мэдсэн юм аа. Йоо, энэ тоглоом бас ийм амархан юм хэлж өгдөггүй. Йоо, баярлалаа. За 0 сургуулийн 0 бүстэй дампууржээ. А энэ нэшт нөгөө тариурууд нь боломжтойгоор би өөртөө зүг хатгаж хараад байна. Наа чи амар заваан байгаа. За, наадах цэвэрлэх арга олох хэрэгтэй. Ийшээ чи нөгөө нэг юу хийсэн шүү дээ. Ийм шилтэй ус байгаад байсан шүү дээ. Аа, автобусны буудал дээр барилгын ажил шиг юм дээр байсан да. Аа, энд биш дээ. За, ингээд цэвэрлээд ухаас. За. За бас. За, одоо хэнээс цус авах вэ? Хэнээс цус авах вэ? За, эндээс. За. За, одоо энэ цусанд одоо яг юу нуугдаж байгааг мэдэхээс үнэхээр хүлээж тэсэхгүй нэ. Чиний авчирсан юм ямар нэг бидэнд хэрэгтэй зүйл гарч ирж магадгүй гэж найдаж байна. Энэ тэр хүр аваад ир. Би хүлээж байна. За. Оч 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 оч. За. Мэ. Чи цус авчирсан нь үнэхээр ашгүй дээ. Энэ хангалттай хаа. Би одоо ингээд эрэл хайгууландаа ингээд анхаарах хэрэгтэй. Надаас гадаа болохгүй байвал сайн байна. Жоохон удаж магадгүй. Тийм хугацаанд ингээд энэ хавийнхаа эргэн тойрноо ингээд хараад ижил болно шүү дээ. Би чиний map чи харъя. Оо. Энэ map ингээд хуучны дэлгүүрт байсан байх. Эсвэл хогийн савнд ч юм уу. Тэгээ илүү ингээд ойртоод хардаа энэ ингээд хар толбонууд ингээд илүү газрууд ингээд болчихсон байна. За. Чи наад map-тайгаа ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй хаа. Хэрэгтэй л ах. Магадгүй чи тэнд байгаа одоо ингээд хар ингээд толбыг найрлах ч юм уу. Ингээд миний өрөөнд байгаа, миний угаалгын өрөөнд байгаа одоо ингээд цэвэрлэгч нарээ ингээд үзээ зөндөө их байгаа. За. Cleaner. Нэстэ байхад чамд хангалттай дөө. Одоо ингээд цэвэрхэн хэрэглээрэй. Одоо ер нь бол ийм цэвэрлэгч ингээ аймар алтны дайтай үнэтэй болсон шүү л нэг тэрээ гэж байх шиг байна. Би орчуулгатай аймар муу. Oh. За. За, game save-лсэн. За, энд бас нэг хүн хэвтэж гин. Номын дэлгүүр, хувцсны дэлгүүр хаалттай, кофе нээлттэй. Эдэн нь аймар сонин glitch-лээд байх юм. Tips, за, 100-аас авсан. Хүрэн байхгүй, энэ нэг юм байна. Johnny. 2 1 2 4 7-оос хасах 1 6 2-ыг 4 үржүүлээд 10. Аха. 10-ыг хуваах нь тэг тэнцүү 1. Аха, Johnny. Чи ч муу хүүхдэн да. За, ийшээ. Дахиад л нэг төгсгөл. Миний солиотой чадахгүй. Үнэхээр надад сонин санагдаад эвгүй санагдаад байна. Ни. Ийш орж болохгүй, ийш орж болохгүй. Сая эндээс зоос авсан. Аха. За, одоо тэр цэвэрлэгч авсан юм чинь сургууль руу ороод юм бас авч болно гэсэн үг үстэй. Мм. Gotcha. За, одоо арчих ямар нэгэн юм ол гэнэ. Энэ ш нэлэнц. Ямар нэгэн шинэ зүйл ингээд олох юм бол надтай холбогдоорой. Би ингээд шинжилгээ хийхэд надад цаг хэрэгтэй. Би миний ажил сад холбоорой л гэж. Ямар урт юм. Би энэ цаасыг авалтаа. За. Окей, сургууль орсон. Сайн ойлоос гарч ирсэн. Энэ шүүгэн дотор юм байна уу? Байхгүй. За. Нэг бүрчлэн тайлбарлаад байх юм өөрөө. За, нэг анги руу орж болохгүй. Ийшээ явж болохгүй. Цаашаа явлаа. Хөөх. Зарим зүйл аймар сонин харагдаад байх юм. Би зураглал нь нэг л аймар сонин харагдаад байна. Би артист болохоор сайн юмнуудыг мэдэхгүй байна. Ямар ч бидний асуудал биш дээ. Зүгээр ажилд орцгооё. Энд ямар нэг анализ хийгээд байх юм байхгүй. Камер энэ рүү орж болохгүй юм. Дахиад хаалттай. Азар би түлхүүр харсан. Чоллоо. За, чулуу байгаа билүү? Оо. Би одоо тэгээ буцаж гарч чулуу авах юм уу? Ингээд. Ой. Ямар ямар утаатай юм бэ? Яг л Улаанбаатарын утаа шиг. Чи нанаагаа нэг юм баашны харьцыг харж байна уу? Тэр юу үсттэй. Хоосон. Чи над хавиар ингээд юм хараад ингээд миний ингээд ажил дээр ингээд зарим нэгэн эд энгүүд хэрэгтэй байгаа. Алах, автерк, crowbar, pliers гэж юм болоо. Wrench and chisel юу юм болоо. На харьцаа ингээд татвал чи энэ бүх зүйлийг ингээд кармандаа хийгээд аваад явж чадахгүй шүү дээ. Би буцаад ажилд орлоо. Одоо дараа. Окей. List. За, crowbar нэ. За, наад харьцнууд чинь нэг аймар хүнд харагдахгүй нэ, зүгээр холбуулч гинэ. Окей. Ой. Оо. Оо. Окей. За. Хөрөө. За, ингээд алах. За. Одоо автерк авцсан. Аа, бах. Хөөр. Аа, энэ нь юу юм болоо? Одоо тэгээд чаддгаараа бүх юмн дээр нь л дарж үзсэн дээ. Аа, энд нэг юм байсан биз дээ. За, болцсон уу? За, гаръя. За, тусалсанд баярлалаа. Юм хонх вэ? Чамайг аль болох хурдан гараарай гэж хэлье дээ. Эсвэл тайван болно, зүгээр болно. Зүгээр л одоо энэ газраас яваад гэнэ. Өө, явуулахгүй гээд нүд мүдэнд дагаад тах юм. Яна ямар юм бэ? Йой, за чимээгүй болоорой. За. Энэ өөр хийх юм байхгүй шүү дээ. Аа, за. Хүй. Залаарай. Баярлалаарай. Үгүй, энийг арчаад цэвэрлэх юм байхгүй шүү дээ. Улам цайгаад байна. Аа, за. За, явъя, явъя, явъя. Яа, тэнд юу болов? Чи зугтаж чадсанаа шүү дээ. Юу ч байсан бэ, ямар ч амар аюултай байлаа. Би чамайг энэ газраас түвтэй хол байгаарай гэж зөвлөе. Гинэ. За, одоо ингээд workshop руу очиж болохгүй, сургууль дээр очиж болохгүй, одоо цэцэрлэг хүрээлэн автобусны зогсоол дэлгүүр дээр очих боломжтой болчихлоо. Энэ хүртэл үзсэнд баярлалаа. Дараагийнхаа дугаараар уулзъя. Түр баяртай.